өдрийн мэнд. Тэгээд бас наадтай хэлэх юм байгаа. Мэдээж би өвөр Монгол хүн учраас тий нэр томьёо ч юм уу жарам жийс дээр хэлэх аялга тий хэрэгэлж өгч гэсэн өөрч магад. Тэгтээ би PowerPoint-аа бэлдэх үед англи хэл болоо монголоор тэг англиар ингээд үзүүлээд монголоор ярьж байгаа. Тэгтээ ингээд хойд ярьж байгаа л да хүмүүс англиар хэрвээ тодорхой давад үсгэний бүгдийг олж харах учраас тий тэн дээр бас яахан зөрөө байх магад. Тэгтээ одоо бид нар чинь Америкт ирээд цаадлаар амьдарч байгаа хүмүүс учраас бас энэ ойлгох боломж ус өндөр болж байгаа тий. Одоо өвөр монголчууд бол Манжин ноёр холоос гараа гэтийн ноёр холд 70 80 жил амьдарсан тэр нутгад цагаадлаар үлдсэн монголчууд учраас тий өөрчтэй. Одоо бид нарын хоёр дор үе болоход чинь шал өөр болж байгаа шүү дээ. Энд байгаа хүүхдүүд төр тий их хэлээ ярь чадахгүй юм жисүүд байгаа. Тэгээ гадуур гарсан монголчууд бидний хараа бас тэлэх хэрэгтэй. Нөхцөл байдлаас ойлгох хэрэгтэй бас юм болж байгаа л гэж бодож байгаа л да. Тэгээ юуны урд өнөөдөр миний бэлдсэн сэдв бол community. Христийн хүнд авч болоо community гэсэн юм айгуу чухал. Тэгээ Америкт ирсэн зөндөө хаан ч гэсэн community гэж ярьж байгаа. Ус төрчин community гэж ярина. Тэ? Тэгээд шашны удирдахч community гэж ярина. Бизнесчүүд гэсэн community гэж ярина. Төрийн бас байгууллага community гэд. Гэтэ яг энэ community гэсэн үгийг монгол хэл дээр орчуулах нь зөв үү? Би өөрөө олоогүй байхгүй нь. Та нар өөрөө бодож утсан уу? Community гэсэн яг монголоор биднэрт нүүдэл соёлоос гаралтай хотын тим соёл байгаагүй, тим гаралтай хүн учраас энэ community гэсэн concept арай жоохон өөр байсан биднэрт. Тэгээ community гэж юу вэ? Тэгээ өнөөдөр христчин хүнд авч болох христчин community гэж юу вэ? Сүм цоглаа юу вэ? Community биднэрт ямар ач холбогдолтой вэ гэсэн өнөөдөр ярмаар байгаа. Тэгээ community гэсэн үгийг хэрвээ англи үсгээс нь гарах юм харах юм бол англи үсэг чинь бас тий одоо латин үсгээс гаралтай. Тэгээд манай монгол үсэгтэй бас адилхан үгийн үндэс яжгуур гэж байдаг тул үгийн үндэс юм уу? Үгийн үндсийг нь очоо харъя л да. Үгийн үндсэн дээр нь community гэсэн үг бол common гэсэн үгээс ирэлтэй. Тэгээ common гэдэг нь бүгдээрээ collector нэгдүр нэгдсэн зүйлсүүд тий юу гэдэг хамтрал тий эсвэл ижил зүйлсүүд ижил хоббитай ч юм уу дур сонирхолтой ч юм уу тий соёл үүсэл гаралтай ч юм уу тэрийг бүр community гэж хэлдэг байхгүй юу. Тэгээд ахтрийн дараад үү. Би ингээд зүгээр тойл дээрээ сарсан л да Wikipedia. Тэгээд энэ дээр харсан яг тайлбар нь бол unified body of individuals гэж байгаа. Ер нь бол хамтрал гэсэн хой хүмүүсийн бүрдэл хамтрал гэсэн юм утгатай байгаа. Тэгээд жишээлбэл state and commonwealth гэдэг нь бол тэгээд нэг хотод амьдарч байгаа хамтын үр ашигийг ингээ хуваалцж байгаа хүмүүс ч гэсэн тийм утгатай бас байгаа. Тэгээд жишээл доош харуул бас ингээ common characteristic юм уу interest гэдэг нь. Тэр нь бол одоо hobby юм уу энэ талаараа адилхан. Тэгээд ийшээ ирсээр одоо бид нар чинь immigrant community, Asian American community, Mongol community зөндөө ингээ хувааж байгаа шүү дээ. Тэгээд жишээл та нар яг амьдарч байгаа газараараа харах юм бол Natumas-ийн community дээр багтж байгаа ч гэдэг юм уу. Эсвэл Carmichael's юм уу Roseville. Тэгээд яг ингээ бид нарын community ямар байдалд ямар юугаар хувааж байгаа байдлаар нь шал өөр байдаг байхгүй юу. За тэгээд тэр чи яах вэ? Тэгээд өнөөдөр яг гол нь яриа гэсэн нь бол Библ дээр community гэж үг ярьсан бай. Тэ? Дараах нь сонсож болохоо. Библ дээр community гэж юу гэж хэлсэн бэ? Тэгвэл энэ Библийг итгэгч биш хүмүүс бол энэ юу ярьдаг вэ гэж. Хэрвээ танаас нэг л өглөөрээр асуувал нэг л асуулт. What is Bible? Bible юу хариулдаг вэ? Та зүгээр нэг л өглөөрээр хариулах хэрэгтэй бол яаж хариулах вэ? Бодж өнгөрсөн үү? Бид нэр зөндөө хүмүүс гэрчил ярьдаг. Амар бодлянтай ярьдаг. Сонжруулаад ярьдаг. Тэгэл хэрвээ нэг л үгээр танай Bible-ийг чинь яг л нэг л үгээр summarize хийг бол юу гэж хэлдэг вэ гэж бодж өнгөрсөн үү? Тэг. Хүн болгоо өөрийнхөө team version байгаа л да. Тэ өөрийгөө ойлголт. Тэгвэл Библий бол зүгээр ховчлон биднэрд бас бичсэн биш байхгүй. Би бол хүн төрөлхтнээ түүх байхгүй нь. Гүр эхнээс нь адаг болтер. Тэ? Энэ түүхээр дамжиж бурхан хүн төрөлхтний аварна гэсэн. Аварлын түүх. Бас хүн төрөлхт өөрийн хайраан харуулсан юм нэг ном байгаа байхгүй нь. Тэгэд энэ түүхээр дамжиж хүнийг аврахаар дамжиж өөрийгөө алдраа алдаршуулах, өөрийгөө мэдүүлэх юм нэг ном байхгүй нь.
яг л ингэж дүгүмхэн хариулж болох байхгүй нь. Тэгээд эртэд манай бас дүүнрүүд ирэхэд бас ингэ ярьж байсан. Оо Библи би сайн эхлээ Библи сурлаж байгаа. Юу нэг Библи уншихад надад бол амар хэцүү байгаа. Шашны ном ч юм уу. Сайн уу? Тэгээд шашны ном ч юм уу эсвэл юу нэг Библийн бичсэн хэлбэр ч нөө Монгол хэлээс шал өөр штэ. Еврей хэлээс гаралтай, грек хэлээр гаралтай учраас тэгтээ ингээд өөр байдаг учраас хүмүүс уншихад амар хэцүү байдаг. Тэгтээ Библийг та нар яг ховчилж уншийг бол хамгийн гой уншдаг арга бол Библийг өөрийн чинь аав та нарт бичсэн захаа гэж уншиж үзээрэй. Ховчин таны бурханлаг аав, тэнгэрлэг аав чамд жоруулж бичсэн хайрын захаа гэж бичээрэй. Бид нэр хэрвээ миний эхнэр надад захаа бичсэн бол би тэрийг уншихгүй цаад өөр штэ. Тэр ховчлон надтай холбоотой учраас үсэг болгоны би задлаж уншин штэ. Тэгээ Библий ч гэсэн яг тэгж Бурхны үгийг хэрвээ ховчилсан тэр харьцаатай болох үед уншчихаа үед бол шал өөр нэг нүдээр хардаг. Манай Бурхан бол яг тийм ховчилсан харьцаатай. Тэгэд энэ community-ийн ярахаас өмнө тий одоо англиар бол өндөр God's purpose in history is to glorify himself through forgiving a new forging a new humanity гэж. A new community of people that follow and believe in him гэж. Бид нэр бүгдөө хамтаараа Бурхныг мэдж Бурхан нэг хүнээс л өөрийн гэрчл таны амьдралаас л алдраа авах бас биш. Бид нэг нэг шин цогч, нэг шин community-гээс дамжиж өөрийн алдраа авах гэж байна гэж. Тэгвэл энэ дотроос нэг ишлэлийг бид нь урдаар үзье. 1-р Петр номын 2:9-ийг бүгдээрээ гаргаж уншиж болно. За би уншаад өгч гэн дээрээсээ. 2:9 бол ингэж хэлсэн байна. Миний Библиэлд харин та нар бол шилэгдсэн ухсаа хаанаа тахилчд ариун үндэстэн түүний харааны арт түм юм. Иймс өөрсдийн чинь харангуугаас гайхамшиг гэрэл уруугаан дуудсан түүний хүрс сүр хүчийг та нар илэрхийлэх учиртай гэж байна. Тэгээ энэ дэр бол хэдийн юм хэдэн үгээр бид нэрийг дүрсэлсэн байна. Юу вэ? Нэгдүгээр нь шилэгдсэн ухсаа гэж байна. Хоёрдугаар нь хаанаа тахилчд. Гуравдугаар нь ариун үндэстэн. Тэргээ дөрөвдүгээр нь харааны арт түм гэж байгаа. За энэ дөрв бол үнэхээр манай community UX нэг Christian community UX нэг тусгасан үгүүд байхгүй нь. Тэгэд энэ дотор орж үзье, задлж үзье. Задлсныхаа дараа нэгдүгээр би сонгосон нь бол энэ Holy Nation гэж нэ англи дээр нь бол тэр нь бол ариун үндэстэн. Энэ ариун үндэстэн гэдэг чинь шал өөр юм шттэ. За манай Монгол хүнд ариун гэсэр нэгдүгээр миний тарихд бодж олох юм бол сүүгий бодж олддог. Сүү бол ариун байдаг. Тэ? Ариун үндэстэн гэсэг чинь өөр үндэстэн байхгүй зүйл хийдэг. Ариун хүмүүс гэдэг чинь өөр хүмүүсээс шинт тэмдгийн шал өөр байдаг. Жүрэг сэтгэл нь цэвэр байдаг. Тэгмэж бид нэр тий одоо цагаан идэх хамгийн дээжийн ариунаар дүрсэлдэг, сүүгээр өргөдөг тийм соёлтой байхгүй нь. За эргээд хахад энэ дотор хоёр дахь үг нь үзье. Royal priesthood гэж байна. Royal priesthood нь бол хааны дахилчид. Энэ дахилчид гэхнэр нь одоо яг монголоор бол өнөөдрийн лам нартай маш төстэй. Одоо шашны удирдахч лам нар бол энэ хуучин гэрээгээс эхлээд дахилчдын гол үүрэг хариуцлага бол хүн хийгээ бурхны хооронд нь жуулчил хийдэг хүн байхгүй. Тийм хүн дээр очиж хүмүүсийн хэрэгцээ өвдөж чаналсан байдал тэр бүх зүйлийг нь мэдж бурханд очиж тэр байдлыг мэдрүүлдэг. Өргөлийг авч бурхан дээр очино. Даатгалыг очиж дамжуулж өгнө. Тийм эргээд яг энэ жуулчил бурхан болон хүний хоорондох холбоос даатгалыг хийдэг хүмүүс байсан байхгүй. Тэгэд энэ бол хуучин гэрээний үед яг тийм байсан. Тэгэхэд өнөөдөр шашинлаг нийгэмлэг юм уу? Өнөөдрийн бидний шашинлаг ортноо харах юм бол бас л адилхан байгаа. Монголд бол буддист гэдэг ч юм уу, бөөмөдөр отдох хүмүүс бол өөрөө залурдаггүй. Тэр бод дээр лам дээрээ очоод залурдаг. Тэр хүмүүс яг энэ дахлахын адлын хийдэг тэрийг ингээд аваад дахиад амжуулж өгдөг байхгүй юу? Бид нэр мөнгө авч очих нь, өвдсөн бие махбодаа авч очих нь, зүрх сэтгэл авч очих нь. Тэгээ энэ хэлбэр нь ерөөсөн өөрчлөгдсөнгүй шашны энэ арга хэмжээ дээр юм бол. Тэгтээ шинэ гэрээгүүд орж ирэхэд бид нар бүр нэг мэдсэн нь бол энэ дахлаг дахиж адлахан болсон. Учир нь энэ дахлагын оронд нь Есүс эжин өөрөө ирсэн. Есүс эжин ирсэн мөртөө энд байгаа итгэгч болгон Есүсийг ховчлон хүлээж авсан итгэгч болгонд та нар өөрөө дахлахч болоорой гэж хэлсэн. Та нар дахлахч болох тэр эрхийг та нар бүрмсэн өгсөн. Та нар бүрмсэн надад бурхан аав дээр ирд дийлнэ. Ямар нэг хүнээр дамжих хэрэггүй гэсэн.
та нарын жадварлыг би бүрмсэн хүлээд сонсод дийлэн гэсэн. Та нар дахлаа төр үчиг зүгээр хон малтий цагаан идэг авч ирэх биш. Харин зүрх сэтгэл махан бий. Таны өөрийнхөө бие авч ирээрэй гэсэн. Уян бодлоо авч ирээрэй. Өөрийнхөө хөдөлмөрөө авч ирээрэй. Өөрийнхөө зүрх сэтгэлээ өгөөрэй гэж хэлсэн байхгүй юу? Хуучин гэрээний үед фарисеучуд өнөөдрийн шашны нийгмилгийн удирдах нартай маш адилхан. Ер нь бол зөрөө байдаггүй. Тэд нэр арт түмнээ дахлахыг, арт түмнээ залурлыг авч бурхан дор отсон атлаа өөрөө зүрх сэтгэлээ ерөөс өөрчилдөггүй. Өөрөө байгаа байдлаараа амархах байдаг байдлаараа амархах байдаг. Бүх юм мэддэг, мэдлэгтэй байдаг, шашны ёс зүйн бүгдийг ярддаг, тэгж амьдардаг байсан. Өнөөдөр шашинлаг нийгэм бас л тэгж амьдардаг. Бидний лам нар бас тэгж амьдардаг. Маш олон лам нар өөрөө үйл адал өөрийн амьдрал нь өөрчлөгдөггүй. Гэхдээ биднэрт бурхны тухай ярьж өгдөг. Гэтэл тэр бол манай өнөөдрийн Библи дотор ярьсан итгэлийн амьдрал биш ээ. Тэр бол шашинлаг амьдрал. Тэгэд Библи дотор ярьж байгаа итгэлийн амьдрал бол онцгой шинэ гэрээн дээр хэлж байгаа итгэлийн амьдрал бол та нар бол за бид нар өнөөдөр сакраменту Монгол сүм гэж ярьж байгаа. Зүгээр энэ байр бидний сүм мөн үү? Хэн сүм бэ? Бид нэр энд сууж байгаа Есүс сэтний ховчлон хүлээж авсан хүн болгоно сүм. Бид нэр хоёроос юм уу хоёроос дээш түүний нэр дээр цуглах үед бид сүмийг төлөөлж байгаа байхгүй юу? Та нар эсэм бүлэг гэж гэртээ уулж байгаа үе сүмийг төлөөлж байна. Та нар хоолны газар уулжад бие биедээ залгуурч цаг өнгөрөөж байгаа үе сүмийг төлөөлж байгаа байхгүй юу? Бурхны тэр ариун хүч тэр хүч чадал бүр та нартай сүр хүч бүр та нартай байгаа. Мөртөө эзэн энд байгаа сүм нартаа сүмийн хүмүүстэй өгсөн захаа бол та нар зүгээр л бүтсэн өдөр сүмд очиод итгэж болох биш ээ. Харин нэгд өдрөөс хагассан өдөр яах вэ? Нэгд өдрөөс өдрийн 24 цаг 7 хоног та нар итгэлээр амьдраарэ гэсэн. Тэгэхгүй шашны амьдралаас шал өөр болсон. Та нарын хувийн амьдрал, та нарын ажлын амьдрал, та нарын нийгмийн амьдрал, гэр бүл бүх зүйл чинь итгэлтэй чинь холбоотой гэж хэлсэн байхгүй юу? Энэ бол тухайн үеийн дээр шашны нийгэмлэгийн тим community-гээс шал өөр байдаг. Шашны нийгмийн community бол зүгээр ажил дээр очиход шашинлаг амьдрна. Нэгээс хагассан өдөр гэртээ ирсаар юу хийсэн ч олно. Надад бол ямар ч ханилт байхгүй. Би тэр хийдэг адлаа хийцэн. Бид нэр тэгж амьдарч болох уу? Маш олон хүмүүс тэгж амьдардаг. Итгэгчүүд бас тэгж амьдардаг хүмүүс байна. Бүтсэн өдөр бид нь сүмдөө явна. Намтан гэтэл нэгээс хагассан өдөр бидний амьдрал маань итгэлийн амьдралтай чинь ямар холбооч байхгүй. Өөрчлөгдсөн юм байхгүй. Хийж гээд юусэн гэр бүртээ хараад ууртай бол бас ууртай, хүүхдээ зодддог бол бас зодно. Тэгж амьдрах юм бол бид нэр энэ дотор байж байгаа энэ итгэлийн амьдралыг тусгасан энэ дэр ярьсан тэр сүмтэй бол шал өөр байна. Тэгтээ Иесус эзэн өөрөө энэ ертөнциос л өөр л байсан л да. Ирэх үедээ өөрөө шал өөр байсан. Тэгтээ ертөнцийн төлөө ирсэн. Тэгвэл энэ хамгийн сүүлийн миний бичсэн дээр бичсэн бол we are therefore like Jesus. Бид нар ч гэсэн эцсийн зорилго бол эцэг дарыг бид нэр эзэнтэйгээ адил ураарэ гэсэн. Эзнээ бид дээр байгаа шин тэмдэг бид нэ бид дээр байгаарэ гэсэн. Тэгвэл бид нар энэ шин тэмдэгтэй болох тутам бид нар нөгөө итгэдэггүй хөшнөр итгэдэггүй монголчууд, итгэдэггүй хаарцууд, тэр латинчууд ийм одоо энэ бүх нийгмөөс засраад явах уу? Тийм бас биш байхгүй нь. Шашинлаг хүмүүс бол өөрийгөө тийм одоо шашинлаг pride гэсэн юм байдаг. Би тэднэрээс мондөг. Би тэднэрээс мураалаар сайн байдаг. Би тэднэрээс их юм мэддэг. Би тэндэрээс амьдралын ами мэддэг учраас тэр хүмүүсээс superior. Би тэр хүмүүсээс сайн гэж боддог. Гэтэл итгэлийн мэдсэн хүн бол тэрийн мэддэг тутам улам даруу болдог. Бурхан надыг аварсан. Би итгэгч биш болоо итгэгч хүн миний хоёрын ялгаа бол би уучлагдсан хүн. Тэр хүн уучлагдаал хүн. Уучлалаа хүлээж олж мэдээгүй хүн. Тийм л ялгаатай учраас бид нэр тэр хүмүүсийн юм уу очиж явсан ямар ч хэрэг байхгүй юм. Улам тэгэх тутам нөгөө хүмүүсээ бурханаас холдуулдаг жарамдаа. Есүсийн шинт тэмдэг бол даруу. Би бодоход манай Монгол хүнд хамгийн их хэрэгцээтэй нэг
зан чанар гэхүү мэдээж би бол өвөр Монголоос ирсэн бол бас яхаа өөр. Тэгээ манай өвөр Монголд бол ер нь бол монголчууд харьцангуй 10 байдаг. Тэр олон сая бум гиттийн хүл доор амьдарсан учраас за цэцгээ нэг эрүүлэр хүлээж аваарэ тий. Тий учраас тий бид нэр харьцангуй том үндэснээ доор ингэж оршин тогтож амьдарсан учраас харьцангуй 10 байдаг. Монгол дотсоор ингээд над нэгдүгээр импрешн бол хүмүүс амар бардам онгро тийм байдаг. Яг энэ үндэснээ минь яг ийм шин тэмдэг өнөөдөр бид нэрийг хорлож байгаа штэ. Бид нэр нийгэм маш их хөгцсөн дэлхий даяарчсан үед бид нэр онгроогоосан болоод сурах юм сурахгүй болж байгаа. Төр засгаан авч явж чадахгүй болж байгаа. Мэдхгүй байжгаад мэдхгүй гэж мэдрэхгүй мэднэ гэж тэгчгээд уус гүрнөө сайн авч явахгүй хүмүүс зөндөө байгаа. Хэр орноо сайн авч явахгүй хүмүүс зөндөө байгаа тий. За тэгвэл community тэгвэл бурхан сая community гэж яхан библиэлдэр заахан задлаад ярьлаа. Тэгээд community-ийн харал зорилго юу вэ? What is the purpose of the community? Та дараахын зүйл. Тий, одоо бурхан тэгвэл энэ community-гсдээ сонгоод ямар шалтгаантай вэ? Тий, юунэ зорилгоор төсөн бай. Тэгээд нэгдүгээр шалтгаан нь би ингээд өөрөө задлж утсан бол бид нэр community-гээс салаад тасраад бурханы мэдэд дийлэхгүй. You cannot know God apart with community, apart from community. Яагаад тэгж хэлдэг вэ гэхээр зарим хүмүүс ингэ хэлдэг. Оо би бурхантай маш сайн харьцаатай. Тэгчөө өөр хацуудах хүмүүст гал амар муу харьцаатай хүмүүс байдаг шүү дээ. Тим итгэвчүүд хаж очих юм байдаг уу? Зөндөө байдаг. Оо би бурханд би бол маш сүнслэг. Би бурханы мэдэн тэгчээд бусд хүмүүсийг хайрлах чадахгүй хүмүүс зөндөө байдаг. Тэгэл тэр хүмүүсийн итгэл үнэхээр юм уу? Үнэн шүү. Итгэл үнэмшил нь үнэн юм уу? Есүс community-г байгуулах үеийн энэ одоо загвар гэхүү. Тэрийг Библиэлд бид нэр харж байгаа. Есүс өөрийнхөө яг үйлчлэгээ хийсэн цагаас эхлээд 12 хүнтэй хамгийн их цаг зарцуулсан. Дагалдагчдгаа. Тэр дотроо 3 дагалдагчдгаа хамгийн дот нь байсан. Тэгэд энэ загварыг ингээд задалт судлах юм бол өнөөдрийн сүм цуглаан гэсэн бид нэр маш сурах юм амар их байгаа. Бид нэр гэр дүүрэн хүн цуглуулад хүмүүсийг дагалдагч байж бол дийлэхгүй. Дагалдагч байж болох зарамдаа маш их жижиг нэгч хүмүүс дот нь харьцаатай бибигийн амьдралд нь орох хэрэгтэй юм байна гэсэн өнөөдөр ч гэсэн мэдсэн. Одоо жишээл энэ том том мега сүмүүд бид нэр харахад амар гоё. Гэтэл дотор нь дагалдагч биш хүмүүс зөндөө байдаг. Одоо Америкийн чин evangelical community-ийн хамгийн их одоо дайралтгүй нийгмээс ингээд дайрж байгаа жийсүүд бол энэ байхгүй нь. Бид нэр хөлхөд тийм 70-80% хүмүүс итгэгч гэж өөрийгөө хэлдэг. I'm Christian. Тэгэхээр яг үнэхээр бурхны амьдралаар амьдардаг хүмүүс зарчмаар амьдардаг хүн болоход маш доор таа болчихдог. 20% хүрэхгүй 15% maybe. Тэгвэл энэ зүрөө юу болсон бэ? Сүм дотор маш олон хүмүүс очоод social club-ийн тим зорилгоор очдог. Зүгээр information авахаар очдог. Гэтэл дагалдагчийн амьдралыг өнгөрөөдөггүй. Тэгэд Есүсийн энэ мод бол Есүс 12 дагалдагчтайгаа хамт идэж, хамт амьдарч, хамт хуваалцаж, хамт бибийнхээ сүнслэг амьдралыг мэдж, хамт нөхрөлж, босд хүмүүстэй social need тэр бүх зүйлсээр нь бас орж бас одоо emotional need гэж штэ emotion юу гэхээр амтлаар сэтгэл хөдлөлт ба сэтгэл хөдлөлийн хэрэгцээнд нь бүр хүрд дийлж байгаа байхгүй нөгөөх нь гахцаардах үед нь гахцаарсан байдалд нь байд дийсэн найз нь орж ирд дийсэн яг тийм байсан учраас тэр хүмүүс бибийнэ өөрчлөлт дийсэн бибийндээ маш их одоо commitmentтай байсан хэрвээ бид нэр ингэ сүмдэж гэсэн бид нэр зүгээр л бибийнхээ нэрийг мэднэ нэр усыг мэднэ амьдралд нь ямар юм итгэхгүй бол бид нэр бибийн нөлөөд дийлэхгүй. Тим юм community гэж библийн дагуу байгуулсан community бол дийлэхгүй. Тэгэд Есүсийн хувьд бол яг ийм загвараар ажилласан Есүс өөрөө ч гэсэн мэдчихгээ дагалдагч байжулахын хамгийн үндсэн нэгч бол маш жижиг community, маш бага тооны хүмүүс доошоо гүүнээр одоо итгэлийн нөхрөлийн амьдралаа гүн явах авч явах хэрэгтэй гэсэн мэдсэн. Тэгээ өнөөдөр сүм цуглаанд бид нэр бас тэрийг өөрийнхөө арга маягаар авч явж байгаа л да. Жишээл та нар эсийн бүлгэд явж байгаа шүү дээ.
Тэгээд accountability group, Bible study group, prayer group гэдэг юм уу тий. Зүгээр сумын хад гадуур нөхөрлийн баг маг хөвчлөн mentorship юм уу тэгж уулж байгаа. Тэр чинь бүр яг сая энэ загварыг задлж өнөөдрийн хэлбэрээр тий одоо илтгэхийн төлөө ингэж явж байгаа байхгүй нөө. Тий. Одоо эсийн бүлэгт бид нэр оцсон энэ эсийн бүлэгт хамт явдаг хүмүүс та нар бие бие зүгээр эсийн бүлэгт нь явдаггүй хүмүүсээс бүр сайн мэдэн шүү дээ. За тэрнээс цааш бүр ментор гэдэг бол бүр илүү сайн мэднэ. Яагаад гэвэл ментор яг үед нөгөө хүмүүс чинь өөрийн асуудлаа бүр эсийн бүлгээсээ илүү ярь нөгөө хүндээ итгэж. Тэгэхэд ментортой ийм дотн харьцаатай болох үед бид нэр итгэж хацуулааныг итгэхтэй дотн харьцаатай болох үед та нарын итгэлийн амьдрал ч гэсэн айгүй их өөрчлөлт гарна. Тэгвэл зурган дээр ингээ харахад энэ хоёр нөхөр маань хоёлаа бүр бурхны мэддэг голдон том хэрэмтэй амьдардаг хэрэм хантай олонхи итгэгчүүд яг ингэж амьдардаг л да. Тэгээ би ч бас ингэж амьдардаг. Бид нэр бурхны мэдсэн гэтэл хүн хүний хоорондох уучлаа ерөө уучлаагүй хүн хүний асуудлаа шийдээгүй. Тэгээ тэр шийдэхгүй байгаа нь бурхан шипти шийдэрэй гэсэн учир биш харин бурхны яг аврагдсан зорилгоо сайн мэдгүй. Тэгээ аврагдсан атлаа бас өөрийгөө гинжилж тэгээ хорж чөлөөлөхгүй амьдардаг. Аврагдсан атснаа хорсдог хүнээ нэгээд л хорсдог. Аврагдсан атлаа бас ядуу амьдардаг, мөнгнөө төлөө амьдардаг. Аврагдсан атлаа тэр авралын гүүн цаатай байгаа утхыг мэдгүй амьдардаг. Зүгээр тэр бол шин итгэгчд ярьж байгаа юм биш. Олон жил итгэсэн хүмүүс бас тэгж амьдардаг хүмүүс маш их байгаа. За миний хувьд бол ингээд Монголд очихноор нэг гүчүү байдаг нь ингээд Монгол бол нэг айгуу би ч гэсэн маш өндөрсгөө үзэлтэй. Бид нар чинь нэг илүү өндөрсгөө үзэлтэй шүү дээ. Гэтэд амьдарч үлдэж 70-80 жил үлдэж амьдарсан хүмүүс. Тэгээ одоо манай эленчийн үеэс өвөөгийн үеэс баг монголчууд бүр алгацсан. Тэгээ уучаас сотроос ингэж ерөөсөө ингэж Монгол гэснэ авч явь, Монгол жустай бай, Монгол гэр бүлээ байгуулах гэсэн тийм багаас эхлээд ээж аваасаа сонсож өсдөг. Тэр маань ээж авийн минь ганц хүсэл Монгол хүнтэйгээ гэрлэрээ. Тэ? Өөр юм яхдаггүй, хаана амьдарсан ч юуч болдог. Тэгтээ ингээд итгэвч болсон энэ тэр маань амар их өөртсөн гүчүүл байдаг. Ачаа Монголд очих үед бүр гүчүү. Монголд очих үед бол Монголд бол айгүй их ууртай. Монголд бол бүх хүмүүс бохондсон, ууртай, хорсол амар их. За манай монголчууд ч анаа нүүдэл соёлоос гаралтай гэж би бас дүгнэлтэй жаравда. Хүний хооронд асуудал, хүний харьцаан дээр жаахан өвдрөл гарвал тэгээд нүүдэл соёлтой хүмүүс ч харьцаагаар дээр асуудал гарвал нүүгээд л явчихна. Хон малаа аваад өө self sufficient хүмүүс юм чинь өөрийгөө бүх юмаа хангаачдаг. Аж үйлдвэрлэлэн бүр би өөрөө хон малтай чамай чиний чарааг харж амьдрахгүй гэсэн юм. Тийм бодолтой. Тэгээд тэр бодлороо өнөөдрийн нийгэмд компанд яг бизнес бүх юм дээр тэгж хандна. Тэх үед нь яах вэ? Энэ хэрэм ханууд нь бэн хэрэм ханууд хүмүүсийн хоорондох харьцаа, үл итгэл, гомдол. Тэгээ гомдол гэсэн юмуд нь өөрийгөө self righteousness гэж штэ. Тэгээ гомдол гэсэн үг яг ингээд орчуулхад яг сайн community шиг яг орчуул дийлгүү. Англи үгэнд яг тэр үг байхгүй бүрмсэн тусгаад ярихгүй. Тэгтээ гомдлын нэг шин тэмдэг нь бол өөрийгөө зөвтгөөгээд тэгээд би зөв юм хийцэн бачтал тэр буруу юм хийсэн учраас гээд өөрийгөө авраа гаргачих байхгүй нэр дотроос салгаад гаргачихдаг. Яг тийм сэтггүйтэй. Тэ? Тэгэд өнөөдрийн даяарчсан нийгэм бид нэр Америкт ирээд бас ийм бодлоор бол амьдрд ийлэхгүй л да. Америкийн хэлдэг Улаанбаатард ч гэсэн амьдрд ийлэхгүй. Тэ ингээ хэрэм хантай ингэж амьдрах юм бол. Тэ бид нэр ч гэсэн яг энэ community дээр эрэхтэй зүгээр л information авдаг, нөхрөл олдог. Тэ өөрийг нь урамшуулдаг газар гэдэг юм уу? Тэгж бодоод битий ганц ирээрээ. Харин энд ирж бусад хүмүүсийн амьдралтай ороорэ, бусдын нөхрөл байгууллаарэ, бусдыг өөрийнхөө community, өөрөө тэр community-ийн нэг хэсэг болоорэ, өөрөө бусдын community ч гэсэн орц сураарэ. Тэ? Тэгж үргэсдэхэд маань бусдыг оруулж байгаа үед бол тэр хүмүүс хүмүүсийг урж оруулдаг хүмүүс бол бүчтэй хүмүүс байхгүй нь strong. Хаван ботсон тийм хүмүүс бол хүмүүсийг оруулдаггүй. Тэр хүмүүс бол хүчгүй хүмүүс байхгүй нь. Том жүрхтэй хүмүүс гэж хэлдэг шүү дээ бид нар монголчууд. Том жүрхтэй хүмүүс чинь хүмүүсийг урж оруулдаг хүмүүс байхгүй нь. Бид нар уудам гадуур явах тутам монголчууд бие бие хайрлаарэ гэн.
Гэхдээ улам 20 жил 10 жил дараа 50 жил болоход монголчууд улмаас улам өөр болно. Яг гэх нь дэлхийн ил газарт American Mongolian гарч ирнэ. Тэгээ одоо European энэ улсууд амьдарч байгаа монголчууд гарч ирнэ. Тэр бүх дэлхийн даяар тарсан монголчуудыг өнөөдрийн Монгол маань хүлээж авч чадах уу? Тим зүрхс байна уу? Чингис хаан тим зүрх байсан. Тэгээ өнөөдөр бол улс төрчин бол байхгүй байхгүй нь. Айн тэднээс ирсээр яах вэ? Тэгээ өнөөдрийн улс төрч гэсэн яг тийм байгаа. Тэгээд одоо Donald Trump гарч ирээ бас л тийм юм байгаа шүү дээ. Immigrant ирүүл яах вэ? Бүх юмыг болааж авчихгүй яах вэ? Бүх юмыг эдэлчихгүй. AIDS-аас бол нэг газар хөвчихгүй шүү дээ. Тэ? Тэгэхээр бидний энэ итгэлийн юм үндэс баримт бол өнөөдрийн улс төрийг харж байгаа өнчих бизнесийг харж байгаа бүх юм дээр адалдах. Тэ? Хүмүүс сүм дотор очиад зүгээр нэг сашинлаг юм ярьдаг биш. Сүмд ирж амь нас амьдралыг ярьдаг. Амьдралын үнцэнтэй зүйлийг ярьдаг. Тэрийг хүлээж авсан хүмүүс амьдрал нь өөрчлөгдөж амийг олдог байхгүй нь. За тэгээд дараачин тэгэд би нэг асуултаар дуусна. Энэ хэсгийг яг ярьж байгаа үед тэгвэл та нар одоо асуулт нь are you in the community regularly meet and talk about know God and about becoming a disciple? Тэгвэл энэ бол юу гэсэн үг вэ гэхээр энд байж байгаа ирсэн хүн болгон өөрөөсөө асуугаар энэ асуултыг. Энэ сүмд ирж байгаа үед ирсэн үед юм уу эсвэл өнгөрсөн сүмд явж байхдаа та нар ер нь үүргэл цаг зарчуулд уулжиж бурхны тухай ярьж хамт өсөж хамт дагалдагч байж болохоор тэгж бэбиндээ амсан тийм гарчин байгаа юу? Байхгүй байсаар та цөмөнд хараалгадаггүй. Зүгээр community member болсон байна. Яг Есүсийн юм зарчмаар адилж байгаа тийм community. Байгаа бол бүр сайн. Байгаагүй байхгүй бол тийм эртх эртээхэн олоорой эсийн бүлэгтэй ч юм уу сүмийн ахлах надад хэлээрэй. Тэгээ дараа чи бодцоо дараа. Тэгэд хоёрдугаар community гэж юу вэ гэхэд энийх нь харалт зорилгыг харах үед хоёрдугаар нь бол бид нэр you cannot change deeply apart from community. Бид нэр community-гээс салаад өөрийгөө өөрчилж чадахгүй. Өөрөө ч гэсэн өөрчлөгдөхгүй гэсэн. Энэ Jonathan Edwards гэсэн энэ Америкийн нэртэй одоо юу хөө theologian theology багш бас удирдахч байсан нөхөр ийм нэг юм хэлсэн да. Before we have an experience of the grace of God, everything we do is out of self-interest. We need a self-image, self-worth has to be grounded in something. За энэ хэлсэн үгийн дүгмөр монголоор хэлвэл хүн болгон бурхны нэгүсэл хайрыг мэдхээс өмнө тэр бүх хийж байгаа зорилго нь бол маш ховинчир үзэр. Өөрийнхөө үн өртгөө мэлтгэхийн төлөө өөрийнхөө одоо self дүр байдлаа бусдад харуулахын төлөө хийдэг юм. Эргэжүүлж бодж утх юм бол энэ үг маш үнэн байхгүй нь. Анчхалан бид нэр ийш энэ нутгад ирж амьдарч байгаа цагаатлаар ирсэн хүмүүс эсвэл сурчж ажил үйс босхыг. За Монголдоо байлаа ч гэсэн тийм бид нэр ажил үйс босгож байгаа зорилго нь өөрөө амжилттай гэснээр хүнд харуулахын төлөө. Ийм ундах шүү гэснээр мэдүүлэхин төлөө. Гой засж байгаа нь өөрөө би хүнд гой харагдахын төлөө self image. Өөрийнхөө self worth би амжилттай би мундаг явдаг би нэр төртэй явсан гэснээр харуулахын төлөө. Яг тэрний төлөө л амьдардаг хүмүүс. За тэгж амьдарж байгаа үед яг уу нэг ажил болоод relationship тэр бүх зүйс ажил болоод хүний харьцаа бүх зүйс нь ч гэсэн яг тэрэнд нь үйлчлэхин төлөө адалдаг. Адал хийж байгаа зорилго нь үнэхээр тэр ажилдаа очиод нэг тээ одоо тэр компанид нэг сайхан амжилт олуулчихыг гэдэг юм уу эсвэл тэнд очиод тэр хүнтэй нөхөрлөж гэн тэр хүнд нэг тусламж олчих гэдэг юм уу тэгж боддоггүй. Алгагүй хүмүүс бол очиод адалд очих нь өөөдөө компаниас юм авъя. Тий авах ч ёстой юм авъя. Тэнд байгаа юмудаа компаниас илүү юм авч өөрийгөө амжилтад хүргэе. Компани ашиглаж байгаа байхгүй нэрн компанид хүчээ өгжгөө биш. Тийм бодолтой амар их байдаг. Тэгэд ийм хүмүүс яваа self-centered гэдэг нь өөрийгөө center болсон. За өөрийгөө center болсон хүмүүс бид нар итгэгчүүд гэсэн итгэж болохоос бид нь хүн болгон self-centered байсан, ховчор байсан. Тэгэд цагаах нэг 2-7 хоногийн өмнө одоо номлол дээр энэ зураг зурцсан. Тэгэд ийм сандал тавьсан. Сандлын дээр нь өөрөө суужсан. Тэгээ өөрөө сандлаас буугаад тэг залгуй модыг сандал дээр нь тавьсан байдаг штеп. Тэр амьдрал бол зүгээр л
өнөөдөр чи Есүс сэтгэл тэгээ доороо тэгээ үсч биш. Тэр амьдрал зүгээр өнөөдөр Есүс хүлээж аваад тэр сандал дээр залмгай мод гарахгүй. Тэр бол маш олон жилийн дагалдах байжулах амьдралаа өөрийн хүчээр сандлаасаа өдрө өдр дахин давтан бууж сурах тэгжигээд залгуун модыг сандал дээр тавьж сурна. Яагаад гэвэл саяын self-centered life бол өөрөө эзэн суугаад сурцсан. Бид нар Есүст ирэхээс өмнө хүн болгон өөрийн биедээ бид нар хэлдэг бид итгэлтэй миний итгэл шүтгөө маань бөө бууд гэж хэлдэг. Гэтэл үнэхээр тэрийг нь шүтдэггүй хүмүүс шүтдэггүй. Өнөөдрийн олонхын монгол хүмүүс шүтдэггүй. Тэр бол зүгээр ном юм уу? Одоо зүгээр би монгол бол төрсөн учраас л тэр маны төрөл гарал дотор тэр маань тийм байсан учраас тэгэж гэж итгэдэг. Үнэхээр итгэдэг үү? Үнэхээр өдр болгон тэрнийхээ төлөө тийм шашин шүтгэнэ үнэхээр шүтдэг гэж өдр өдр боловсрдог тийм юм байхгүй боловсрал. Гэхдээ яг үндэ юу шүтдэг вэ гэх нь өөрийгөө шүтдэг. Өөрөө эзэн суудсан амьдралдаа бүх юм өөрөө эзэн сууд захарч өөрөө сантер болно. Тэгэд тийм гэрлэх хүүхд тэгэд ажил үйс бүх юмараа өөрөөгөө хүрээлүүлдэг. Тэгж амьдрах, тэгж амьдраа датсан байхгүй нь. Тэгвэл бид нар хэлдэг тэгвэл хүмүүс хувирнаа. Зарим хүмүүс ингэ итгэвч болсон энэ бас ингэ би итгэвч болоо 5 жил болсон, 5-7 оног болсон, 10 жил болсон. Гэтэл амьдралд маань өөрчлөгдсөнгүй жийс байдаг гэж. Яа өөрчлөгийг би амар боддог. Гэтэл өөрчлөөгүй. Тэгэд ингэж өөрчлөөгүй хүн бол энэ асуултын онцгой асуух хэрэгтэй. Үнэхээр та өөрчлөөхөөр өөрийгөө байшуулсан уу? Тим community-гээр өөрийгөө хүрээлүүлж тийм миний өөрчлөж чадахгүй байна гэсэн. За Америкт бол онцгой энийг амар одоо хилдэг. Нөгөө transformation гэсэн юм үүсгэж заавал юм жижиг группээр явагдаг гэдэг. За архичин нөхрүүд байж та. Дондотсон, бүр харахын дортсон. Тим нөхрүүдийн бол AA group гэж уулздаг байхгүй нөө сүм мөм дотор. Тийм тэр хүмүүс ч уул бишээр гэж хэлдэг. Өө жаахан уутцсан. Гэтэл архичин биш шүү. Тэгэд биднэрийн бурхантай хамгийн эцэд мэдээж итгэвч болно гэдэг чинь бид нэр бурхантай болом адилхан болно гэсэн үг. Есүстэй. Тэгвэл бурхантай адилхан болов уу бидээр маань ямар шин тэмдэг илэрх вэ гэхээр нөгөө ариун сүмсийн үр жимс гэдэг штэ. Яг тэрээр тэмдэглэдэг байхгүй нь. Өө за амраа болоод тий манай Чимбаа хоёр та 10 жил сүмд явсан, та 2 жил сүм явчих учраас та илүү жадвардаг учраас нэг ил сүнслэг гэж ингэж шалгах биш ээ. Энэ бол зүгээр шашинлаг үйл адилхан ингээд чек хийгээд шалгах. Энээр бидний итгэлийг шалгах биш. Бурхантай улам адилхан гэдэг бол тий бидний бие дээр илэрч байгаа тэр шинт тэмдгүүд нь яг энэ баярын юм авралын ариун сүнсийн үр жимсээс дамжиж илэрнэ. Тэгээ энэ үр жимс нь заримдаа ингээд аажуу ингэж үрдэг. Одоо бид нар юм тарьдахтай адилхан үр тариа тэгээ тэр нь ургаа соёолоо тэгээд мод болоо тий жимс суугаад тэрдээ адилхан. Тэгээд за төвчөртэй гэж хэлье. Тэр төвчөртэй гэсэн үр жимсийг нэг өдөр өөрөө гэдгэн төвчөртэй болохгүй. Төвчөртэйг төвчөртэй үстэй тооцох. Төвчөртэй байх. Бид хийх юм бол таксиг дээр хийж чадахгүй. Үнэс бүгд. Гэ дагалтчаас дагалтч өсгөх гэж. 6 өмнөд бол яг хийж чадахгүй. Олон жилийн дараа бүх шатны тийм бүхчнээс бүх гарна штэ. Тэ ер нь бол тэгж хүнээс хүн заадаг тийм. Энийг бол mass production хийд дийлэхгүй. Энийг бол зүгээр нэг хэд хүн гэртээ YouTube дээрээс юм сонсаад гарчих биш. Тийм байсан бол итгэвч бид нэр сүмд ирэх хэрэггүй. Бүх хүн болгонд YouTube-ийн линк өгөөд та нар гэртээ суугаад тэгээд номлоо сонсоод тэгээд өөр өөрийн амьдралаа авч яваад тэгээд бид нэр зан чанар бүрчих байсан. Тэгтээ бүрдөөгүй байгаа гол шалтгаан нь бол Бурхан энэ бидний зан чанар, бидний шинт тэмдгийг ялт гэм чанарыг мэднэ. Тийм хөрвөө амраа хайрыг амсаагүй хүн бол зөвхөн хайрыг за би ингээд Америкт ирэх үед нэгдүгээр өнөө нэг American host family гэдэг штэ. Host family гэдэг амьдарчсэл та жил илүү. Тэгээ тэр Америк ээж маа надыг маш их нөлөөсөн. Тэр нөлөөсөн тэр хүн зүгээр сүмд явдгаас болоод нөлөөсөн биш. Нөлөөсөн тэр хүн над хайр юу вэ гэснийг амсуулсан. Тэгээ ээж аав маань үнчин. Тэгээд ерөөсөө ээж аав байхгүй.
Тэгээ соёлын авсгаал гэдэг өвөр Монгол баг монголчууд бүр алгацсан. Тэгээ тэр үеийн хүн. Тэгээ тийм гэр бүл төцсөн уцсараас ээж аав минь над өгч явах хэстэй тийм бүрэн хайр өг дийлэхгүй байсан. Өөрөө ч гэсэн аваагүй юм чинь. Өөрөө авч өгөөгүй хүн яаж хүнд өгөхгүй тий? Амсаж үзээгүй хүн тэр үнэр автыг яаж тайлж өгөхгүй. Тэгвэл яг тийм хайрлагтааг сэтгэл ингээ дүүрэн байсан. Тэгээ үйлчлэгээ дээр ч гэсэн би өөрөө хайрлагтааг уучраас заримдаа үйлчлэгээгэн ч гэсэн хайргуугаар байсан. Тэгэхэд нөгөө тэр гэр бүлд ингээ хонжгоо үед тэр ээж надыг жинкнээсээ хайрлсан. Тэг хайрлж байгаа үед тэр цаатай ганцсан тийм байдал маань эдгэрч байгаа байхгүй нь. Тэг энтэй адилхан одоо энэ зан чанарын цаана байж байгаа энэ юусууд олох гин бид нэр ямар хүмүүсээр өөрийгөө хүрээлүүлж хинттэй хоол идэж, хинттэй тоглолт цагаан бараад, хинттэй тийм утга уулгатай юм ярилцаж, хинээс зөвлөгөө авч, хинттэй илүү цаг зарцуулж хаас бид нэр ямар хүн болдог. Тэгвэл сүм дотор яагаад бид ийм community гэсэн юм байгуулах хэрэгтэй нь энэ байхгүй нь. Ийм хүмүүсийг олж цаг зарцуулаарэ, бие биеэ нөлөөлөөрэ, бие биентэйгээ амьдралаа гүн нөхрөл байгуулаарэ. Тэгээ Монгол үгэнд ч гэдэг юу вэ? Ана нэг юу дахсаар яадаг гэдэг нэг үг. Тэр үг байдаг шүү дээ. Тэр ч гэсэн яг л энэ үндсэлтэй байхгүй нь тий. Одоо ямар хүмүүсийг дагуул, ямар болно. За дараачинд нарыг. Аврал бид нарыг өөрчлөнө гэж байна. Аврал өөрчлөнө гэсэн сая хэлсэн. Бид нар бол өөрийгөө төвдөрлсөн, өөрөөрөө төв болгосон тийм self-centered амьдрал, self-centered image байснасаа бид нарыг чөлөөлж байгаа байхгүй юу? За, цагаах бас хэлсэн. Цагаах тавч бол аврагдсан хамгийн их шинтэмдэг бол уулдаа ирээд амжилт, бизнес тэрээр л ингээд бүх юм аа өөрийнхөө баг нууч хөтгөн болгож тэрээр л үнцнээ олё гэж хэлсэн. Тэгэхэд Бурхны өмнө ирэхэд бид нэр тэр хийжгээ юм а орхиод бурхны өмнө ирэх үед бурхан би чамд маш их хайртай. Бид нэр үн цэнээр бусад хүмүүсээр үнэлүүлээ гэж хармаадах. Хамт найз маань юу гэж боддог? Сошиал медиа дээр хэдий хүн надад лайк хийжгээ. Босс маань надад юу гэж үнэлдэг? Гэрийн хүн маань надад юу гэж боддог? Садан төрөл минь юу гэж боддог? Ар би ийшээ ирж амьдарч байгаа Монголд байгаа тэр найзууд маань юу гэж боддог? Тэгм бурхан чамаа юу гэж боддгийг бид нэр заримдаа цаг зарчуул боддоггүй. Үнэхээр бурхны өмнө очиж энэ авардыг амсаж бурхны очиж ойлгох үед бурхан би та нарыг хүн болгоныг би өөрийнхөө дүр төрсөөр бүтээсэн. Чи бол миний хүүхэд. Чиний бүх үс бүх хэсгийг чинь би мэднэ. Жүрхий чинь бүгдийг мэднэ. Уян бодлыг чинь бүгдийг мэднэ. Би чамд маш их хайртай. Чи донтож тэгэд төөрж надаас холдож явж байгаа үед би өөрийн цорын гач хүүгээ чиний төлөө явуул. Чиний төлөө заламгай модон татгдсан. Тэгсэн мөртөө би цаа уучласан, хайрласан. Энэ ертөнцид бид нарыг бурхнаас илүү үнэлэх хүн байхгүй. Бурхан бидэнд бид нар бурханд маш их үн цэнтэй учраас өөрийгөө хүүхэд гэж дуудсан. Тэ бурхан гайхшиг зөндөө бүтээдэг. Тэ энэ уул ус байгалийн бүгдийг бүтээсэн. Тэгсэн тэрийг хүүхэд гэж дуудаагүй штэ. Тэгэд яг энэ ёсыг аврал байхгүй нь. Энийг бид нэр ирж эдэлж мэдэх үед өөрийнхөө үнцнээ дахиж эдэлж олох болно. Тэгж олох үед саяын хэлсэн тэр сандал дээр байгаа залмгай модыг гол тавьж амьдралынхаа одоо ажил үйс, сурлаг, тий нөхөрл, тий гэр бүл, үр хүүхдүүд, бизнес тэр бүх зүйлсээ дахиад эрүүлэр байршлуул дийлэх болно. Тэнцвэртэй, баланстай. Үгүй юм бол уулынхаа шиг бол сандал дээр өөрөө эзэн суучхаад тэгэд наатахааны баланс хийхгүй тэрэндээ идэгдээ тэрэндээ зарим нь атланы эзэн болгоцсон, зарим нь үр хөвтэй эзэн болгоцсон хүмүүс бас байна. Зарим нь гэр бүлээ эзэн болгоцсон, тэгээ бүр тэнчүүрээ алдаад ингээ төөрөө явж байгаа хүмүүс байна. Авралд өөрчлөгдсөн хүмүүс бол өөрийгөө ийм маш дотн тийм community-д оруулдаг. Дотн community-д оруулдаг хүмүүс бас авралаар өөрийгөө өөрчлөлт чаддаг. Энэ хоёр бол хэзээ зэргээр явагддаг. Энэ хоёр нэгнээсээ салаад нэг хүн итгэд бусад итгэд нартай цаг зарчуулдаг хүн өөрөө мондөг итгэж гэж явдаг хүн байдаггүй. Тийм хүн байх юм бол түр бол худлаа итгэж.
Тэгээд ийм хавралыг үнэхээр бид нэр өөрөө мэдий гэж тий одоо яг бол манай Сакраменто Монгол сүмч гэсэн итгэгт нараас эхэлж тий итгэсэн хүмүүсээс нь эхэлж бид нэр амьдралаа хуваалцах зорх хэрэгтэй. Бусд хүнийг амьдралдаа урж ороолаарэ. Яг Есүсийн саяан ажилласан энэ зарчмаар хамт хооллоорэ, хамт нөхрлөөрэ, хамт ярилцаарэ, хамт бие биендээ ял гэмээ мэдрээрэ, хамт суралцаарэ, хамт өсөөрэ. Бас бие биендээ үүр хариулцаар үүрээрэ. Чиний өөрчлөх, зүрх сэтгэлч өөрчлөх надтай үүр хариултлахтай. Чи надтай ял гэмээ дав дийлэхгүй байгаа гэж би туслая. Надад холбоотой. Тэг хүйт сая цөм шиг адалдаг. Өгөөд нөгөө нөхрөн тэнд дүр уутлыг уутлтыг хэлэхгүй уурн тэгжихэд бусдууд нөө заа заа тэр бол тэр өөрөө давчих ялаад хэрэг ялах юм гэж тэгж хандах юм бол бид нэр community биш community шиг адалж байгаа биш юм байна. Тэгвэл хамх сүүлд нь бичсэн бол deep supportive challenging and committed ийм community deep supportive challenging and community or there won't be life transformation гэж байна. Яг л ийм нөхцөл байдалтай үед л transformation одоо бидний амьдрал живчгөө өөрчлөгдөн. За дараахад оръё. Тэгвэл community building practice одоо бид нар хэлсэн сайд хөл ийм community ийм харалт зорлогтой ийм community practice ямар одоо арга хэмжээ авч болох уу? Тэрийг энэ хэдэн ишлэлээс би зүгээр тайлахгүй зүгээр уншаад өнгөрөөд нэгдүгээр нь бол тийм бие биенээ хүндлээрэ гэж юм. Тийм энэ ром нам дээр байгаа. Бие биенээ үйлчлээрэ, бие биенээ зотлоорэ, зочсонсох хандаарэ. Тийм бие биенээ урамшуулаарэ, бие биенээ хүлээж аваарэ. Тэгэд бие биенээ төвчөртэй байгаарэ. Bear with each other. Тийм бие биенээ admonish each other. Бие биенээ анхаараарэ. Анхаарал тавиарэ. Тийм бибиндээ заагаарэ. Бибиндээ хайрлаарэ. Тийм ийм зүйлсийг apply хийж ингэж бид нэр сүмдөө ингэж apply хийдгээ үед сая одоо community ихлэ бүрдэх байхгүй нь тий. За тэгээд дараачаа. За хамгийн сүүлийн миний ярих гэсэн юм бол 3 дугаар хэсэг нь. Тэгвэл энэ community мэдээж бид нэр хэлдэг та нар ховийн гэрчл байх хэрэгтэй итгэгчүүд та нар гэрчлээ яраарэ. Хүмүүст очиж тий одоо итгэгч биш хүмүүсээ нөлөөдөрэй гэж хэлдэг. Ховчлон бид нэр бол нөлөө амар бага байдаг. Ховчлон хэдийн мундаг ихтэлтэй авраг хүмүүс гэсэн нөлөө бол маш бага байдаг. Энэ нөлөөг бид нэр community-гээр хамтдаараа гэрчлэх хэрэгтэй. Тэгэд энэ бол 3 дугаар дээр юу гэж хэлсэн байг? You cannot win the world apart the community. Энэ community-гээсээ салаад энэ ертөнцийн дэлхий ялд дийлэхгүй гэж байна. Тэгвэл бид нэр хамтын гэрчил бас аягуулж хол. Зүгээр гадна гараа итгэвч биш нөхрүүдээс асууд зүгээр мэдээж чиний хавийн амьдралаас болоо чамайг маш сайн мэддэг найзууд бол хавийн амьдралаас ч бороод өө би сүмч очиж үжиг гэсэн хүмүүс байх магад. Гэтэл яг ингээд сүмд нэгдүгээр орж ирсэн хүмүүс бол зүгээр тэр чамайг хавийн амьдрал энэ сүмийн хүмүүс хоорондоо яаж харч чинь гэсэн амар их хардаг. Өөр ингээд ягаад би тэр өнчөд ингээд суухад хүмүүс ингээд ер нь надтай ирж мэдлэлтгүй юу болж ийн тэг ингээд надад хүлээж авахдаг болоо эдгээр ирээд юу ярьж ихийн дэми боддоггүй. За ярих нь ч яах вэ? Ярих нь заримдаа айгүй их өөрийнх нь төвшнөөс нь ийшээ юм ярьдаг болохоор заримдаа хүлээж авах. Гэтэл яг ойлгыг гэсэн юм уу тийм мэдрэмж авъя гэсэн яг хүн яаж бие биедээ хандчихыг амар их мэдрэмж авъя гэж боддог. Тэгэд ийм авралаар шинтлэгдсэн ийм community бол тийм авралынх нь өөрийнх нь үр дагавар бас in community ийм community ингээд function хийх үед л community-гээр дамжаад бусдад өөрчлөлт ий наврлыг дахаад хүмүүст харуул дийлэх